Үндэсний хэмжээнд бид нэр e-commerce буюу захим худалдаагаа зах зээлийн 2 дахин тэлэх. Бид нэр эдийн засгийн жижиг бараа бүтээтгүүний урсгалыг 2 дахин нэмэх боломж харагдаж байна. За үүнийг бол зөвхөн Монгол шуудан компани хийн. Одоо бол яг ард түмний нуруун дээр бизнес эрхлэгчдийн өөрсдийнх нь хүргэлтээр дайвар ачаагаар, замын унаагаар ингээд 19-р зууны үедээ байгаа. Бараг нэг машин нь тээврийн хэрэгслэн солигдсон болохоос биш жинт хийж байгаатай адилхан. Хүнд дайгаал явуулдаг. Тэгэхээр одоо 21-р зууны нөгөө захин Монгол шилжилт энэ төр чи хайцсан юм бэ? Бид нэр одоо яг энэ 19-р зуундаа байгаад байх юм уу? Хөдөөний иргэд захим худалдаанд орж чадахгүй баг. Мэдээллийн найдвартай их сурвалжаас мэдээ авч чадахгүй баг. Facebook-ийн ховж найдваргүй их сурвалж нөгөө троллуудын мэдээгээр л явж байгаа. Тэгэхээр шуудангийн салбар гэдэг бол онц байдал зарласан үед ямар нэгэн мэдээллийн захим урсгал хаагдсан дайны байдлын үед манай стратегийн салбар. Тэгээ энийг бид нэр ингээд хайхрамжгүй хайчиж болохгүй. Тэгэхээр энэ дээр дутагдж байгаа эрх зүйн бодлогын дэмжлэгүүдийг үзүүлнэ. Харин тэр хувь хувьцаагийн авсан хувийн хвшлүүд маань энэ дээр маш тодорхой саналуудаа өгөх ёстой. Тэгээ ингээд хамтраад явъя гэж. Ингэснээр тал бүрийн ашигтай хөдөөний иргэд маань захим худалдаа оролцсон бизнес эрхлэгчид маань e-commerce-ийн 50% боломж нээгдэн хүн амын тал хувь нь хотод байна, тал хувь нь хөдөө орон нутагт л шүү дээ. Тэгэхээр энэ боломжуудыг нээж өгөх юм аа. Найдвартай мэдээллийг сурвалжтай болно. Бид нар өдөр тутмын сонин гэж байдаг байсан. Одоо сонины их усүр их сурвалж тоогдохоо байлаа. Яагаад вэ гэхээр энэ худал хуурмаг мэдээ fact check гэсэн юм байхгүй. Зөвхөн энэ сошиалын олноос олон руу түрэмгийлж байгаа гүтгэлэг дунд иргэд мэдээлэл авдаг болсон. Үүнийг Баттай их сурвалж нь бол өдөр тутмын сонины редакцууд мэргэжлийн сэтгүүл зүй байсан. Тэр энийг түгээдэг үндсэн логистик, үндсэн дэд бүтцэн нь бол Монгол шуудан компани байсан. Тэгээ ингээ хувьчлагдхлаар энэ үндэсний стратегийн чиг үүргээ биелүүлэхэ болчдөг юм уу? Эсвэл ямар асуудал байгаа? Тэрийг маш тодорхой хэлэх, саналаа хөрвүүлэх хэрэгтэй. Тэгэхээр улсал юм бол бид нар 19-р зуундаа хэвлэл мэдээлэл нь албан ёсны их сурвалж нь нийт хүн амынхаа талд нь хүрдэггүй. Нийт хүн амынхаа тал нь 19-р зуундаа гацдаг. Ийм байдалтай байж болохгүй. Тэгэхээр энэ Монгол шуудан компани одоо яаралтай реформ хийх ёстой. Тэгээ энэний үүднээс захим хөгжлийн байнгын хороонд хувь гишүүнийхээ зүгээс санал оруулж өнөөдрийн асуудлыг хэлцүүлж байгаа юм аа. Тэгэхээр та бүхнээс одоо ажлын хэсэг байгуулагдах бах. Ажлын хэсэгт би оролцоо явна. Орон нутгийн гишүүд оролцоо явна. Тэгээд дид ажлын хэсгүүдэд салбараас төлөөлж оролцоод хамтдаа асуудлаа шийдээд ард нь гарья гэж ийм уриалга төвшүүлж байна. За Монгол шуудан компани дээр захирал хосоо. За Монгол шуудан компани дээр яг өнөөдрийн байдлаар сумын төвшөнд 309 ажилтан бол ажиллаж байгаа. За байр савны хувьд бол Монгол шуудан компани 1960-аас 70 оны үед бол баригдсан одоо шуудангийн барилгуудыг одоо ашигладаг. За энэ нь бол одоогийн байдлаар нэг 200 орчим суманд бол яг өөрийн байр талбай. Тэгвэл ер нь бол ихэнх нь бол хуучирч муудсан. За ийм байдалтай бол байж байгаа. За компани одоо хувьцаа эзэмшигчийн хувьд бол нийт хөрөнгийн бирж дээр 34% бол IPO гэж нээлттэй хувьцаа компани болсон. За 34%-аас 2024 оны 12 сарын байдлаар ард санхүүгийн нэгдэл болон түүний төлөөлөл одоо компаниуд нийтдээ 25 орчим хувийг эзэлж байгаа. Үлдсэн 9%-ийг нь бол 3380 орчим хувьцаа эзэмшиж бол хувьцаа эзэмшиж байна. За мэдээ шуудангийн бизнесийн зах зээл бол өөрчлөгдөж байгаа. Тэрийг дагаад яаж юм гэхээр компани нөгөө одоо дэд үтцүүдийн шинжилт хийх шаардлагатай. Өмнө нь цаас зөөдөг байсан бол одоо ачаа бараа зөөдөг ийм шуудангийн бизнесийн төрөлжих тийм болцсон. Тэгэхээр цаас зөөхөд ашигладаг дэд үтцөөр ачаа бараа зөөхөд ашигладаг дэд үтцөөр. Дэд үтцийн өөрчлөхийн тулд хөрөнгө оруулалт шаардлагатай. Тэгэхээр нэг бол компани юу гэдэг 50-аас доош хувийн 50-аас доош 34-аас дээш хувийн одоо
төрийн эзэмшилд ороод одоо илүү чөлөөтэй бизнесийн зарчмаар ажилладаг компани болох ёстой. Нэг бол төрийн үүрэг юмаа орон нутагт одоо бизнесийг одоо иргэдэд үйлчлэх нь төрийн үүрэг юмаа гэж үзвэл 100% төрдөө авах ёстой. Энэ хоёрынхаа аль нэг тал руу төр зайлшгүй шийдвэрээ гаргах шаардлагатай. Энийн голд нь байгаад байгаа учраас хэн тэр хувьцаа эзэмшигчийн хувьд тэр дараагийн шатны хөрөнгө оруулалтыг хийж ийн компани дэд үтсийн сайжруулахыг, технологийн сайжруулахыг гэдэг нь өнөөдрийн хүртэл тодорхой бус байгаа асуудлаа энд байна гэж харж байна. Сумын төвшөнд ашигтай байх юм уугүй юу гэж одоо бол яг хэвдээ мэдээч хэрэг Монгол Infinity шуудан буюу одоо нэг хуулийн этгээ сумын төвшөнд ангаараа байна гэж боломжгүй. Өөрөөр хэлбэл бид нэг тийм одоо консорциум гэж нэрлэх юм уу те 3-4-лээ нийлцэн энэ улсаа одоо нөгөө баруун зүүн хойд урд гэдэг шиг ингээ хуваацсан ийм зарчмаар явхад бол нээлттэй энэ сэдв бол өнөөдрийн хүртэл яригдж байгаа сэдв. Гарцгүй нөгөө гарц гаргалгаа нь яах гээд байгаа юм бэ? Үнэхээр энэ болох юм уу, болохгүй юм уу? Одоо эн чинь тэгээд энэ сэдвийг хүндсэн дээр хэлэхэд орон нутг руу гэдэг нэг ийм хүч тарамдсан юм их төвхтэй болж байна. Тийм учраас одоо Монгол шуудангийн зовлонг ойлгож байна. Ягаад гэвэл эн чинь төрөөс татаас авахгүй. Өөрөөр хэлбэл хувьчлалын он жилийг хүртэл төрөөс их бага хэмжээгээр ямар нэгэн байдлаар авч ирсэн. Тэгэхээр хувьчлалаас хойш одоо эн чинь тэгээд Монгол шуудан компани бас нөгөө талдаа буруу биш шүү дээ. Буруу биш шүү дээ. Энд чинь тэгээд хувийн компани юм уу, төрийн компани юм уу? Нэг харахтай зэрэг тэ public listed компани хувьцаатай байж идэг. Нөгөө талаас нь харахаар төр байгаад идэг. Тэгсэн хэрнээ ард иргэд Монгол шуудан муу байна гэдэг. Тийм учраас энэ бүх гарц гаргалгаануудыг цаасан дээр тодорхой буулгаж өгөхгүй болвол бид чинь ингээл хоорондоо толхилцоол нэг тийм утгагүй байдалд хүрэх гээд байна л гэж. Зүгээр яг сумын төвшөнд яаж ажиллах гээд байна гэхдээ бид нар бол консорциум болоод ажиллахад билээ. Тэнд бол ашигтай байлгаж чаднаа гэж хариулах байна.